За улс төрийн сонгуулийн асуудал ярахаар яг л иргэдээс улс төрийн намын тухай хуулийг хариуцлахжуулах асуудал яг ярдгаа. Тэгтээ давхар энэ улс төрийн нам эвлэлтэн нэгдэх гэдэг нь бас ялангуяа хүний эрхийн хамгийн том үзүүлэлт байдаг. Freedom House гэдэг инүүний индексээр бид нэр одоо бусад олон индексээр бол харьцангуй гайгүй явдаг. Тэрүүн дотор ялангуяа улс төрийн одоо эрх за хүний эрх энэ төр хоёроороо бол харьцангуй гайгүй явдаг. Тэгэхээр нэг хэдэн асуултууд байгаад байгаа нь энэ ингээ хориглоно гэсэн мөртлөө түүнийг хэрвээ зөрчих юм бол ямар түүнтэй холбоотой санкц байгаа юм бэ гэдэг нь бас нэг жоохон тодорхойгүй байгаа тань. Жишээлбэл иргэнийг өөрийнх нь зөвшөөрөлгүйгээр эсвэл албатан намд илсүүлэх эсвэл ийм зорилгоор хууль бус нөлөөлөл шахалт үзүүлэхийг хориглоно гэх хуулийн 5-ын 4-т байна. За хэрвээ ийм тохиолдол тэгвэл ямар хуулийн хариуцлага хүлээх юм бэ? Нэгдүгээрт. За хоёрдугаарт сонгуулийн үеэр гэв гэнэт баахан улс төрийн намууд гараад ирдэг. За одоо ингээд одоо итгэхгүй байдалд оруулах юм байна. Хэрвээ тайлангаа гаргадгүй, хурлаа хийдгүй энэ төр улс төрийн намуудыг. Тэгэхээр энэ итгэхгүй болсон улс төрийн намуудаа дараа нь хэрхэн яаж татан буулгах юм бэ? Нөгөө олон хүмүүсийн гарын үсэг буцаж цуглуулж ийж татан буулгах гэх юм бол маш их процесстэй болно. Тийм тохиолдол бас яах юм бэ? За гуравдугаарт энэ жишээлбэл эмэгтэйчүүдийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн гээд одоо цөөнхийн одоо төлөөллийг илүүсэн хангах юм бол тухайн улс төрийн намд улс төрийн нам гэдэг бол ард түмний төлөөлөл гэдэг учраас бас төрөөс өгж байгаа дэмжлэг нь арай илүү байгаад байдаг. Ийм хууль хэрэгцээнд зохицуулт үүнд орсон болов уугүй болов. Ер нь л яг нэг байж болно гэд ингээд нэг юм хайчаар тэрвэл хэрэгжихгүй явцдаг л доо. Тэгэхээр үүн дээр ямар зохицуулалт орсон бэ гэдэг нэг ийм хэдэн асуултыг асууя. За мөн үүнтэй холбоотойгоор энэ Freedom House Index дээр за яг бидний улс төрийн эвлэлтэн нэгдэх хэрэг оо үзэл санаагаа илэрхийлэх хэрэг гэдэг энэ бүгд дээр харьцангуй гайгүй гэсэн мөртлөө сонгуультай холбоотой улс төртэй холбоотой сонгуулийн ерөнхий хорооны хэрэг бий дааж ажиллаж байгаа гэдэг байдал дээр жоохон таарах үнэлгээ өгсөн байна. Үүнтэй холбоотой ер нь одоо ямар хуулиар энэнийг хэрхэн яаж сайжруулах гэж ер нь цаашид бодож байгаа бай. Сонгуулийн улс төрийн намууд маань сайжраад байдаг. Гэтэл хамгийн чухал үйл ажиллагаа нь сонгуульд орох байдаг. Сонгуульд орохтой холбоотой сонгуулийн ерөнхий хорооны үйл ажиллагаанд хэрэв улс төрийн намууд нь иргэдний ихтгэл муутай ахын бол бас одоо энэ одоо улс төрийн намууд нь хэдийгээр шударга сайн байлаа гэдэг ч үрдэн муутай олчих гээд байдаг. Энэ талаар бас цааш ямар арга хэмжээ авах вэ гэдэг бас судлаачдаас бас давхар асуу. Ажлын хэсэг харуулъя. Хэн харуулах вэ? За, ажлын хэсгийн 80-р микрофонгийн бямжгал зөвлөхөөс эхлээд дараа нь хүмүүс харуулах юм байна. За, болгон туяа гүшүүний асуултанд хариулъя. За, түрүүн та асуулаа. Энэ санкцтай холбоотой зүйлүүд ер нь ямар зүйл байна вэ гэж. Тэгээ мэдээж хэрэг улс төрийн нам бол өөрөө нэгдүгürt иргэд сайн дураараа ихтгэл үнэмшлэрээ хамгийн гол нь нэгдэж байгаа юм нэгдэл байгаа. Нөгөө талаасаа бол энэ ихтгэл үнэмшлэрээ нэгдэж байгаа олон нийтийн бусад байгууллагаас ялгаж байгаа гол шинжин бол төрийн одоо эрх барих энэ үйл ажиллагаанд бол оролцож болох энэ бүтцийг өөрөө бий болгочихдээ. Тийм учраас мэдээж хэрэг энэ тодорхой хэмжээний хариуцлагын асуудал бол энэ дээр яригдах нь дамжиггүй. Одоогийн энэ өргөн барьсан төслийн хүрээнд бол дагаж зөрчлийн хувьд бол өөрчлөлт оруулах тэр дотроо улс төрийн намын тухай хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотойгоор гарах зөрчил гэдэг ийм тусдаа зүйл нэмэгдэж байгаа. Гэхдээ энд барьсан гол зарчим бол мэдээж хэрэг нэгтгэл үнэмшлэлтэй байх, үзэл бодлоо илэрхийлэх гэдэг энэ эрх хэрэгчлөөг нь бол өөрө хязгаарлах гэхээс илүү нам институт болох талаасаа өөрөө бэхжих ингэж ажиллах энэ чиглэлийн тодорхой хэмжээний санкцууд бол орсон гэдгийг би энд тодруулж хэлье. Сая таны яг дурдж байгаа асуудлаар бол мэдээч хэрэг хоригдж байгаа, хоригдсан болгон мэдээж санкц байх үгүй юу гэдэг ийм зүйл байдаг боловч энэ бол өөрөө ихтгэл үнэмшлэлтэйгээр толгуурлаж одоо нэгдэх хэсэг асуудал яригддаг учраас энэ бол өөрөө намаас гарах эрх нь бол илэрхийлснээр л өөрөө гарчдаг ийм зүйл байгаа. Мөн хүчээр бол намд нэг одоо илсүүлэх нэгдэх ийм зүйлийг бол хоригдсан л ийм агуулгаар бас байгаа гэдгийг тодруулъя. За хоёр дахь зүйл бол та хэллээ н бүрдүүлэх оо бүртгүүлэхтэй буюу нам үүсгэн байгуулагтай холбоотой юм зохицуултууд байд ийм байжээ. Энэ татан буулгахтай холбоотой асуудал нь ийм хэцүү байх юм уу гэж. Татан буулгах асуудал бол хайрцангу одоо энэ зохицуултуудыг бол тодруулж өгсөн. А гэхдээ хоёр хуваах ёстой. Өөрөөр хэлбэл нам өөрийнхөө санал санаачлалын үндсэндээр бол татан буугдах гэдэг хөлзөө асуудал байдаг. Татан буугдах. Өөрөөр хэлэх юм бол
одоо төсөл тусгагчнаар бол 22-1-д бол намын дээд байгуулгын шийдвэрээр намын нэрийг өөрчлөх, үйл ажиллагааг нь зогсоох, шаардлагатай бол татан буулгах энэ боломжийг нь бол олгочихсон. Тэгэхээр энд бол заавал 801 хүнийг шаардах тийм зохицуулт байхгүй гэдгийг би тодруулж хэлэх гэсэн. За тарах гэдэг бол энэс өөр ойлголт. Хууль зүйн бол өөр үр дагаврууд бол үүсдэг. Өөрөөр хэлэх юм бол өөрийнхөө хүсэл одоо шаардлагаас гадуур асуудал болж хувирна гэсэн. Хууль зүйн хариуцлагын асуудал гэсэн. Энийг бол энэ хуулиар бол нэлээд тодруулж өгсөн байгаа. За өөрчлөлт байгуулагдах бас л одоо сайн дураараа нам өөрсдөө шийддэг. Үзэл бодол дээрээ тулгуурлаж өөрийнхөө үзэл баримтлыг өөрчлөхөөс ахуулаад бусад намтай нэгдэх гэдэг юм уу? Хууль этгээдийнхээ хувьд энэ хэлбэрүүдийг бол хэрэгжүүлээд явах энэ боломжууд бас байгаа гэдгийг хэлье. За ажлын хэсэг нэмэх үү? Ажлын хэсгийн? Хөөе, 84. За 84 дээр микрофон авъя. 84 дээр гаруулъя. За булган туяа гишүүний асуултанд хариулъя. Сонгуулийн ерөнхий хорооны ажлын албаны дарга 84. За энэ улс төрийн намын тухай хуулиар бол сонгуулийн ерөнхий хороон дээр бол нэлээд хэдэн чиглэлүүд нэмэгдэж байгаа, бүрэн эрхүүд нэмэгдэж байгаа. А үүнийгээ дагаад бол сонгуулийн ерөнхий хорооны бие даасан байдал бол нэмэгднэ гэж ингэж үзэж байгаа. А ер нь бол олон улсын сонгуулийн байгууллагуудын жишгийг харахад бол улс төрийн намаа бүртгэдэг, улс төрийн намынхаа санхүүжилтэнд оролцдог энэ сонгуулийн байгууллагууд бол бие жишээ нь бол бидний одоо энэ улс төрийн намын тухай хуулийн төсөлд ороо явж байгаа чиг хандлагыг харахад бол Солонгосын үндэсний сонгуулийн байгууллагын чиг үүрэгтэй нэлээд оролцсон байдлаар ингээд томьёологдож явж байгаа юм. За үндэсний Солонгосын үндэсний сонгуулийн хорооны бол үндсэн чиг үүрэг бие даасан байдал энэ төр бол ер нь нэлээд дэлхийн түвшинд өндөр түвшинд хангагдсан юм сонгуулийн хороо байдаг байгаа. Тэгээ энэ чиглэл рүү бол бид нар ингээд ажиллаа явж байна гэж ингэж ойлгож болно. А сонгуулийн төв байгуулгын тухай бие даасан байдлын тухай бол сонгуулийн төв байгуулгын тухай хууль тодорхой заалтууд бол зохицуулагдсан байж байгаа. Мөн энэ хуулийг дагаад нэмэлт өөрчлөлт орж байгаа хуулиуд бас энэ чиг үүргүүд бас нэмэгдээ явж байгаа гэдгийг танд бас хэлмээр байна. За мөн сонгуулийн ерөнхий хороо бол сонгуулийн Монгол улс бол ерөнхийдөө Европын аюулгүй хамтын ажиллагааны байгуулгын гишүүн байгаа. Энийхээ чиг үүргийн хүрээнд бол Монгол улсад явагдаж байгаа бүх сонгуулиудыг бол ажиглах юм боломжоор ангах үүрэгтэй. За 2016 оноос эхлээд 20 оны сонгууль, 17 оны ерөнхийлөгчийн сонгууль, 21 оны ерөнхийлөгчийн сонгууль гэх мэтчлийн сонгуулийг бол Европын аюулгүй дээр хамтын ажиллагааны байгууллагын ажиглагч дурт хугацааны болон богино хугацааны ажиглалтыг хийж байгаа. За дээдл нь бол 400 орчим ажиглагч дэрж манай сонгуульд аудит хийх байдлаар ажиллаж байгаа. Сонгуулийн хороонд өгж байгаа тэдгээр ажиглалт хийснийхэн дараа бол зөвлөмжийг сонгуулийн ерөнхий хороонд өгдөг байгаа. За сүүлийн үеийн одоо сонгуулийн ерөнхий хороонд ирүүлж байгаа зөвлөмжүүдийнхаа дагуу бол Монголын сонгуулийн зохион байгуулалтын хувьд явагдаж байгаа сонгуулиудын хувьд бол 99% эерэг гэсэн ийм үнэлгээг бол өгч байгаа. За хууль тогтоомжийн хувьд бол түрүү яригдсан тодорхой чиглэлүүдээр бол энийг хууль тогтоомж боловсронгуй болгох чиглэлийг бол бас өгөө явж байгаа. Ийм учраас бол гадаад орчиндаа бол сонгуулийн зохион байгуулалтын үйл ажиллагааны үнэлгээ бол эерэг байгаа гэдгийг танд хэлмээр байна. Баярлалаа. За нэмж хариул